Шатны шүүхийн шийдвэр тогтоол нь эрүүгийн байцаа шийдвэрийн 284-р зүйл 284-ийн 1-р хэсэг зааснаар заасан. За хууль ёсны бүгд үндэслэхүй байх хуулийн шаардлагыг хангаж гэж давжаачдын шүүхөөс үзлээ. За өөрөөр хэлбэл Ялтан Садын Давжаа Амгалан Баатар Чингээ нарын үйлдсэн гэмт хэргийг үйл ажиллагааг үйл ажиллагааны дараа ахад шатны шүүхөөс хавц зэрэг цугдсан нотхоронд Нарцарын тоотой толгуурдан тогтоосон хэргийн жинхэнэ байдлаа нийцсэн гэж үзлээ. За энэхүү хэргийн үйл явдлыг тогтоосон нотхоринтууд нь хууль заасан үндсэл журмын дагуу авалтсан. Дээр нотхоринтуудыг цогцолтой оролцолтын хуулиар хамгаалсан эрхийг хязгаарлаагүй. За шүүхээс хууль ёсны үндсэл бүхий тогтоол гартаа сөргөөр нөлөөд борлуулсаар эрүүгийн байцаа шийдвэрлэл заасан журмыг зөрчиж нотхорын цогцолсон гэрчүүлсэн гэж үндсэл алга байна. За ялтан сардын давжаа амгалан баатар нарын мөрдөн байцаалтын шатанд хэргийн болсон үйл баримтын талаар мэдүүлсэн мэдүүлэл түүнчлэн сардын давжаагийн өөрийнх нь гараар бичсэн тайлбар зэрэг нь нэр бүхий гэрчнэрийн мэдүүлгүүд хэргийн газарт байсан эдгүүрийн баримтууд хэргийн газарт үзлэг хийсэн тэмдэглэлүүд танд явуулах ажиллагааны тэмдэглэлүүд За мэдүүлгээ газар дээр шалгасан тухай тэмдэглэлүүд за ам хохирчийн ам хохирчнаас учрсан гэмтлүүдийн талаар шинжээчийн дүгнэлтүүдтэй давхарч байна. За эдгээрээс гадна ялтан нарын тухайн үед гэмт хэргийн газарт байсныг нэр бүхий гэрчнээс шууд таньсан түүнчлэн гүйцэтгэлийн материалаар давхар нотлогдж байгааг давжаалцсан шүүхээс